Ерхий сайд хүүхэд бүрт алагчлахгүйгээр хүүхдийн мөнгийг олгоно гэж мэдгдсэн ч тухайн шийдвэр нь төрийн байгууллагын доод шатандаа хэрэгжихдээ эцэг эхчүүдэд чирэгдэл учруулж байгаа талаар бид мэдээлсэн. За тэгвэл хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас ажлын хэсэг гарч хүүхдийн мөнгийг цаг тухайд нь олголгүй өрхийн судалгаа шаардаж байгаа дүүрэг хороодод ажиллаж байгаа юм байна. Эцэгийг асар хамгаалаж хүүхдийн мөнгөнд итгэмжийг авах хүсэлт хөргүүлсэнд бол хүсэлт өгсөн тухайн сараас нь эхэлж хүүхдийн мөнгө нь олгодох засгийн газрын тогтоол гарсан. Тухайн тогтоолоор ямар нэгэн судалгаа шаардахгүй хүүхдийн мөнгө орсныхан дараагаас эхлээд судалгаа явуулах журам гарсан байдаг юм а. Гэтлийн журам нь төрийн доош шатны байгууллагатай хэрэгчтэй иргэдэд хэрхэн чирдэл учруулж байгаа талаар бид мэдээлсэн. За цаашлаад бүр коронавирустай холбоотойгоор айлуудар судалгаа хийхгүй тулаарх үеэр судалгаа хийж дараагаар нь хүсэлт хөргүүлсэн тэр сарынхан мөнгө нь орно гэж бидэнд мэдээлж байсан юм а. Харин хөдөлмөр нийгмийн хамгаалалт яамнаас засгийн газрын тогтоолыг буруу хэрэгжүүлж байгаа энэ асуудлыг шалгаж судалгаа шаардаж байгаа төрийн байгууллагуудад анхааруулга өгч ирсэн талаар мэдээллээ. Хан уул дүүрэг дээр 18 дугаар хороон дээр тийм асуудал яригдчихэнт асуудал яригдсан бид өчигдөр агентлийн дарга болоод яамныхаа газрын дарганд үүрэг бол өгсөн. Яагаад тэр засгийн газраас гаргасан журам сайтаас өгсөн чиглэлийг бол зөрчиж байгаа юм би тэр асуудалгаа үнэхээр одоо бодиттой байхгүй юу газар дээр нь та нар очиж одоо бас үз танилц. А хэрвээ тийм асуудал бол тэрийг тассан зогсоо засгийн газрын батлагдсан журмыг одоо жирчиж ажил зохион байгуулж явуулж болохгүй тийм дүүрэг тал өгсөн баг. Заавал одоо энэ судалгааг авсны дараагаар мэдээлэл санд бүрдгсэний дараагаар мөнгө олох асуудал намархгүй. Эхлээд шууд ерөөсөн хүсэлт гаргаад өргөдлөө өгөнгүүт нь мэдээллийн санд бүрдэхгүйгээр амжилттай төвшин тооцохгүй шууд мөнгө нь олго. Мөнгө нь олгосныхан дараагаар явцын дунд тэр мэдээллийн сандаа бүрдэж судалгаа хийх ажлаа хийлгэсэн юм л чиглэлтэй бол ажиллана. Төрийн шийдвэр доош шатандаа хэрэгжихтэй иргэддээ хүндрэл учруулж хэрэгжсэний нэг жишээ юм байна. Өрхийн мэдээллийн судалгаа шаардахгүйгээр хүүхдийн мөнгийг нь олгоно гэсэн засгийн газрын тогтоол буруу хэрэгжиж, заавал хөрөгч сурагтай тооллуулж байж сар бүрийн 20 сая төгрөгийг авч байгаа нь хүнд сурталыг харуулж байгаа нэг хэлбэр юм а. 5 толгой ордын 30% IPO хийх тухай улсын хурлын тогтоолыг засгийн газар хэрэгжүүлэхээр ажиллаж байгаа энэ үед энэ ордын гадныхан хямдхан хувилдаанаар зарах гэж байна гэсэн шүүмжлэл гарч болсон. Тэгвэл олон улсын хөрөнгийн бирж дээр нээлттэй байдлаар 5 толгой бүлэг ордыг бүхэлд нь биш, зөвхөн зүүн цанхын хэсгийг 30% нь мөнгө босгох асуудал.